Жохлыг шударгаараа шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Орой мэнд төргийн үзэгчтэй чухлыг шударгаараа шуурхай өргөн урайтай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн 21 цагийн мэдээ эхлэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна. Орхон аймгийн хувьд эсэлтийн ерөнхий шалгалтын бүртгэл 100% хийгдэж 1500 эсэгч шалгалтанд бүртгүүлсэн байгаа. Тэгвэл өнөөдөр орон даяар эсэлтийн ерөнхий шалгалт Монгол хэл бичгийн шалгалтаар эхэллээ. 2017 онд Орхон аймагт 19 сургуулийн 52 бүлгийн 1500 эсэгч шалгалтанд бүртгүүлсэн ба 12 дугаар ангийн 1336, өмнөх оны 164 эсэгч бүртгэгдсэн байна. Энэхүү өнөөдөр эсэлтийн ерөнхий шалгалтын бүртгэл 100% хийгдэж 1500 эсэгч бүртгэгдснээр орон даяар эсэлтийн ерөнхий шалгалт Монгол хэл бичгийн шалгалтаар эхэллээ. Эсэлтийн ерөнхий шалгалтыг 6 дугаар сарын 14, 15, 17, 18-ны өдрүүдэд өгөх ба 14-нд Монгол хэл бичгийн шалгалт өгсөн бол 15-нд англи хэл, хим, Монгол улсын түүх, 17-нд математик, газар зүй, биологи, Монгол хэл, 18-нд нийгмийн тухай мэдлэг, физик, орос хэл гэсэн хичээлүүдээр өгөх ба шалгалтандаа хоцорч бичиг баримтаа мартах зэрэг тохиолдлууд ихээхэн гарч байгаа учраас мэргэжилтэн анхааруулжээ. Нийт эсэгчтэй хандаж хэлэхэд бол үндсэн дөрвөн бичиг баримтыг бол авчрах хэрэгтэй байна. За үүнд бол иргэний өмнөх 12 төгсөн гэрчилгээ, бүртгэлийн хуудас, суудлын хуваар гэсэн дөрвөн бичиг баримтыг гэрэлтдэг хавцанд хийгээд авчрах хэрэгтэй. Яагаад гэвэл 1500 хүүхдийг бичиг баримтны шалгаад оруулахад ерөөдөө амжихгүй байх талтай учраас хүүхдүүд маань 2 цагийн өмнө шалгалтын байранд ирэх хэрэгтэй байна. Үндсэн дөрвөн бичиг баримттайгаа хамт. За бусад эд зүйлс, тооны машин, гар утас, цүнх гэх мэт зүйлсийг орхих хэрэгтэй. Энд дээр хурааж авахгүй, авчирсан тохиолдолд гадаа байгаа юм уу таньдаг хүндээ үлдээх хэрэгтэй байгаа. За одоо дараагийн шалгалтанд бүр хатуу анхааруулж ирэхэд битгий огт битгий авчир дөрвөн бичиг баримтаас бусад зүйлсийг гэдгийг анхааруулж хэлмээр байна ерөнхийдөө. Тэгээд 2 цагийн өмнө шалгалтын байран дээр ирсэн байх хэрэгтэй байна гэдгийг л хатуу хэлэх хэрэгтэй байна да. За шалгалтын материал бол одоо тагнуулын ерөнхий газар бол одоо Орхон аймгийн тагнуулын газар бол хамгаалтанд байж байгаа. Тэгээ яг шалгалтын өглөө бол комисстойгоо цагдаатай очиж авдаг. Аваад хүүхдүүдийнхээ нүдэн дээр шалгалт эхлэхийн өмнө бол яг задлж танилцуулдаг байж байгаа. Шалгалт дуусны дараа материалаа хүүхдүүдийн өмнө битүүмжлээд тагнуулынхаа ерөнхий газар хүлээлгэж өгдөг. Нэгдүгээр, хоёрдугаарт эсэгчд маань шалгалтаас хоцорсон, шалгалтын цаг эхлээд хонх дуурсан л бол гаднаас хаалга битүүмжлэн тохиолдолд орж ирэх боломжгүй. Яагаад гэвэл материал задарсан, шалгалт эхэлсэн тохиолдолд хоцорсон бол та шалгалтанд орохгүй гэдгийг маш хатуу анхаарах хэрэгтэй. Тиймээс шалгалтын өмнө 2 цагийн өмнө заавал ирсэн байх ёстой. Мөн эсэгчид засгийн газрын 37 дугаар тогтоолын дагуу их хэлний боловсролын чанар хэрэглээ, иргэдийн харилцааны соёл, их хэлний дархлааны төвшинг тогтоохоо сайжруулах зорилготойгоор Монгол хэл бичгийн шалгалтыг заавал өгөх юм. Үүнтэй холбогдуулан эцэг их болон сурагчдаас авсан сэтгэлдлийг хүргэе. Хүүхдүүд ер нь бол их цүнхтэй эсвэл илүү тутамтай хэрж байна. Тэдээс гарахад ийм нэвт харагддаг ийм хуудастай цаасан дотор ийм хэрэгтэй дөрвөн бичиг баримтаа авчираад ерөөлөөр нь болохоор. Тэгээ ямар нэгэн цаг утас эдрээ бас авчихгүйгээр үлдээвэл ийм их анхаарах зүйлсүүд байна. Миний хувьд 4 хичээлээр нэг нь ур чадвараар хөө. Хүүхдүүд ер нь оройт хичээлээд их тулгаж орж байна. Тэгээ ер нь 2 цагийн өмнө ирвэл хангалттай зохион байгуулалт сайтай байна гэж бодож байна. Би Монгол хэл, математик гэдэг хийдэн хичээлээр шалгалт өгж байгаа. Тэгээд анхаарах зүйлс гэх юм бол одоо авшрах бичиг баримт бүх юмаа ингээд зөв бүрдүүлэх шаардлагатай юм шиг байна. Тэгээд миний бодлоор жоохон замбраагүй явагдаж байгаа юм шиг санагдлаа. Зохион байгуулалтын хэсэг дээр магадгүй бид нарыг одоо жишээлбэл ингээд металл хаагчаар гаргаж маргаад ингээд шалгаж малгаж тиймэрхүү юм амар сул байлаа. Тэгээ хяналт байл миний бодлоор айгүй сул ах шиг байна. Энэ дээр хэдийн зохион байгуулалт сайтай байгаа болтой них үйлсэн янз бүр болсон нэтэрэ юм алга. Тэгээ сэтгэл энэ дэр байна. Энд чинь зөв шүү дээ. Монгол хүн гэдэг чинь Монгол хэл бичиг дахин байна гэдэг чинь Монгол хүн гэдэг чинь одоо их гэлгээч нэг юм байна шүү дээ. Тэрийг одоо хамгийн нэн төрөнд тавих хэрэгтэй. Залуу үе хойч ирээдүйн маань одоо Монгол их гэлэн сайн судалж дараачийн хэлийг
одоо судлал шүү дээ тийм ээ. Тийм учраас энэ монгол хэлийг хамгийн ихэнд яаж байгаа нь өвгдөд сайн бодсон ч гэсэн ер нь энэ зөв зөвхөн асуудал гэж бодож байна дөө ахын. Энэ хүүхдүүд бол их сайхан эмх замбраатай, дэг журамтай тийм байна. Эцэгчүүд ч гэсэн их тийм сэтгэл өндөр одоо ингээ бас монгол хүний юм чинь энэ монгол хэл бичгийн шалгалтыг ингээ суур болгож авч байгаа нь бол бас их ололттой бас шинжлэх юм байна гэдгийг бас хүмүүс харж байна, үнэлж байна. Миний хувьд ч гэсэн бас бахархаж байна. Монгол хэл бичгийн шалгалтыг ингээ монгол хэл бичгээр бүх хүүхдээ энэ чинь монгол хүний чинь энийгээрээ бас үнэлгээ өгөх ёстой, шалгалтаа өгөх ёстой. Эхлэл нь сайхан юм чинь ингээд ямар ч гэсэн энэ явцсан сайхан байх байхаа гэж бодож байна тийм. Энэхүү монгол хэл бичиг болон математик, физик, хими хичээлийн даалгаврын гүйцэтгэх хугацаа 100 минут, монгол хэл, англи хэл, орос хэл, биологи, газар зүй, Монгол улсын түүх, нийгмийн ухааны мэдлэг, хичээлийн шалгалтын даалгаврын гүйцэтгэх хугацаа 80 минут гэж заасан байна. Мөн монгол хэл, англи хэл, орос хэл гэсэн 3 хичээл дээр сонсох чадварын даалгавар авах ба ямар нэгэн бичиг баримт ёс суртахууны зөрчил гаргах тал дээр анхааралтай байхыг боловсролын газрын мэдээлэл технологийн ажилтан мөнхцөл онцлсан юм а. 2017 оны 5 дугаар сарын 8-ны өдөр Эрдэнэтийн гих харьяалалтай 100 гаруй эдэр залуус уурхачин соёлын ордны гаднаас албаа хахаар мордсон билээ. Тэгвэл өнөөдөр Монгол улсын их сургуулийн орхон салбар сургууль, технологийн дээд сургууль, маргад дээд сургууль, хөдөө аж ахуйн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв, орхон мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв, мөн Дархан уулаа аймгийн нийтдээ 100 оюутан цэргээс албаа хахаар мордлоо. Үндсэн хуулийн заасны дагуу эх орны хамгаалах хуулийн дагуу цэргийн алба хаах нь Монгол улсын иргэний үндсэн үүрэг байдаг. Тэгвэл 2017 оны 5 дугаар сарын 8-ны өдөр Эрдэнэтийн гих харьяалалтай 100 гаруй эдэр залуус уурхачин соёлын ордны гаднаас албаа хахаар мордсон байгаа. Өнөөдөр Монгол улсын орхон салбар сургууль, технологийн дээд сургууль, маргад дээд сургууль, хөдөө аж ахуйн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв, орхон мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв, мөн Дархан уулаа аймгийн нийтдээ 100 оюутан цэргээс албаа хаахаар мордсон юм а. Цэргийн сургуулиас бусад их дээд сургууль, коллежийн эрэгтэй оюутан, политехник коллеж, мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн эрэгтэй суралцагч суралцж байх хугацаанд цэргийн мэрэгжил олгох, цэргийн 1-р зэргийн бэлтгэл үүрэгтнэр бүртгэгдэх харилцааг журмаар зохицуулахаар тусгагдсан байдаг гэнэ. За оюутан зэрэгт цэргийн мэрэгжил олгох сургалт энэ жил манай Орхон аймагт анхудаа зохион байгуулалт явуулж байна. За 2013 оноос оюутан зэрэг хөтөлбөр маань ерөнхийлөгчийн зарлиг батлан хамгаалах яам боловсрол шинжилгээ ухааны сайтын тушаалаар ингэж зохион байгуулалт явуулж байсан бол 2016 оны 9-р сарын 1-нд батлагдсан батлан хамгаалах багцуулаад албан ёсоор оюутан зэрэг хөтөлбөр албан ёсоор хөөцлөгдөж цэргийн албаны тухай хуулийн 7 дугаар бүлэгт оюутан зэрэгт цэргийн мэрэгжил олгох сургалт зохион болгох тухай тодорхой заалтууд орсон. Энэ заалтыг үнэлж 2017 оны 1-р сарын 25-ны өдрийн засгийн газрын оюутан зэрэг цэргийн мэрэгжил олгох засгийн газрын тогтоол багцлагын тогтоолоор оюутан зэрэг цэргийн мэрэгжил олгох журмын тухай журам батлагдсан байна. За энэ журмыг үндэслэн энэ жил манай Орхон аймагт оюутан зэрэг цэргийн мэрэгжил сургалт 4-р сарын 1-ээс эхлэн зохион байгуулалт явагдлаа. 4-р сарын 1-ээс 6-р сарын 1 хүртэл оюутан зэрэг цэргийн мэрэгжил сургалтын 1-р шат буюу цэргийн ерөнхий бишг шатны сургалт 7 хоногийн бэмбэний маргаадад зохион байгуулалт явагдсан. Маргаашаас эхэлж 2-р шатны сургалт буюу оюутан зэрэгт цэргийн мэрэгжил олгох сургалт зэрэг хүчний 180 дугаар ангийн сургалтын төвөд төвчлэн зохион байгуулалт 2 сарын хугацаатай 8 дугаар сарын 13-ны хүртэл зохион байгуулалт явагдана. Оюутан зэрэг одоо татлагын ачаал бүгд бол ер нь энэ бас энэ хүүхдүүдийг жилийг бол бас нэг сайхан ингээд юу адаг жаа л та. Яг нэг жил гэдэг чинь 2 сархан болоод ирнэ гэдэг чинь энэ хүүхдүүдийг одоо сурах юугууд их дэмжиж өгч байгаа гэдэг юм да. Эзэмшлэг яг энэ ч одоо тэгэл өөрсдөө цэргийн бүх мэрэгжлийг л эзэмширнэ шүү дээ. Оюутан цэргийн албанд татгаж байгаа сэтгэл сайхан өндөр байна. Энэ бас богино хугацаанд тийм ээ. Ингээд хичээлээч сураад тэгээд оюутан цэргийн албан хаачна гэдэг чинь бас нэр төртэй сайхан л баяртай байна. Ийхүү сурж байх хугацаанд цэргийнхээ албыг хааж давхар мэрэгжил эзэмшиж олон давуу талтай гэдгийг эцэг эхчүүд онцолж байлаа. Зэвсэг түвшний нөхөн хангалттай захиалга тухайн жилд цэргийн жинхэнэ албанд татах иргэдийн тоо дадлага явуулах ээлж хугацааг Монгол улсын засгийн газраас тогтоосны дагуу улс орон даяар 2017 оны 1-р ээлжийн цэрэг дадлага Орхон аймгийн тухайд Баян үнээр сумын 21 баг, Жаргалан сумын 3 багийн иргэдийг цэргийн жинхэнэ албанд татах гэрээ цэргийн албанд элсүүлэх ажлыг 5 дугаар сарын 4-өөс 5-ны өдрүүдэд зохион
зохион байгуулсан юм а. Энэ жилийн тухайд 18-аас 25 насны 800 гаруй залуучууд цэргийн жинхэнэ албанд зарлан дуудах хүргүүлснээр цэргийн жинхэнэ албанд 100, оюутан цэргийн албанд 100 цэрэг тус татагдсан юм а. Дэлхийд даяар жил бүрийн 6 дугаар сарын 14-ний өдрийг дэлхийн цусны донорын өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлдэг байгаа. Тэгвэл тус өдрийг Орхон аймаг тэмдэглэн өнгөрүүлж хүндэт донорын болцол хангасан 4 донорыг урамшуулж мөн нээлттэй хаалганы өдөрлөгийг аймгийн эрүүл мэндийн газар Орхон аймаг дахь цусны салбар банк улаан загалмай нийгэмлэг зэрэг байгууллагууд хамтран зохион байгууллаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 2020 хүртэл бүх улс орныг сайн дурын авлаггүй цусны донороос цусны нөөцөө бэлддэг болгохоор зорилт тавин ажиллаж байгаамаа. За энэ хүрээнд Орхон аймаг орон нутгийн төсвөөс санхүүжүүлэн цусаа бэлэглэж бусдыг аврын аяныг 5 дахь жилдээ зохион байгуулж байна. За 2013 оны 1-р сараас 2017 оны 5 дахь сар хүртэл цусаа бэлэглэж бусдыг аврын аяныг аймгийн нийт 56 аж ахуй нэгж байгууллагуудын 3650 ажилтан ажиллагсад цослосон бүтээгдэхүүний аюулгүй ажиллагаа сайн дураараа авлаггүйгээр цусаа бэлгэлэх доноруудын игнийг нэмэгдүүлэх талаар эрүүл мэндийн боловсрол олгох сургалт сурчлагыг бүсийн онцлогын эмчилгээний төвийн цусны салбар банк улаан загалмай хорооны дээрэгдэх донорын зөвлөл хамтран зохион байгууллаа. За энэ хүрээнд 1312 иргэн цусаа хандуулсан байдаг. За харин энэхүү цусны донорын дэлхийн тэмдэглэлт өдрөөр тогтмол цусаа өгч хүний алтан амь биеийг аврагч хүндэт доноруудад хүндэтгэл үзүүлэн за шинээр болцол хангасан 4 иргэнд хүндэт донор тэмдэг бусад доноруудад аймгийн засаг даргын жуух бичгээр Монгол улсад 2004 оноос хойш тэмдэглэж ирж байгаа тийм ээ. За өнөөдрийн байдлаар бид нэр өглөө манай Орхон аймагт бол 4 хүндэт донор болцол хангасан хүмүүсийн шагналыг өглөө манай аймгийн иргэдийн хууль, аймгийн засаг дарга, засаг тамгын даргын газраас болоод энэ донор игнийг өргөжүүлэхэд өнтэй хувь нэмэр оруулсан доноруудаа шагнаж урамшууллаас тийм ээ. За одоо бид нар ард иргэдэд сурчлагын ажлыг бид зохион байгуулж байна. Ер нь Орхон аймагт бол нийтдээ 86 хүндэт донор бүртгэж өнөөдрийн дөрөвтэй 90 болчихж байгаа шиг байна тийм ээ. 90 хүндэт донортой одоо үйл ажиллагаа явуулж байна да. За өнөөдөр гэхэд өчтөр зөвхөн дулааны станцд сургалт хийгээд сургалтанд хамрагдсан одоо 10 хүн өнөөдөр цусаа өгөө засаж байна. Донор гэдэг маань үнэхээр авлаггүй тийм энэ сайхан одоо настан доноруудаа бүгдэнд нь бас ингээ баярын мэнд хүргэж байна. Би нийтдээ 1987 оноос одоо хүртэл цус өгч байна. 38.5 литр цус өгөлт маань болохоор одоо 54 удаагийн удаа одоо өгдөө тийм өгөлтөөр 38.5 литр цусаа өгч одоо өнөөдөр ингээ хүнд донорын болцлыг хангаж байгаа бас баяртай байна. Тэгээ би өнөөдөр цусаа бэлгэлснээрээ бас олон хүмүүст азар жаргал бэлгэлсэн олон айл элэг бүтэн амьдралыг бэлгэж одоо энэ явдаг доноруудаа бас баярын мэнд түргээд идэртэл хайртай тэгээд доноруудаа хайрлж яваарай хүндэлж яваарай гэж хэлье да. Би 52 литр донорын халуун цусыг хүнээс хүндээ өгсөн. Миний тэр байж ах үед бол одоо эхчүүд эмэгчүүд дээрээс хамгийн хүндтэй хүн бол одоо донор хүнд байсан. Би эхнийх талхсан итгэмжлэгчийн донор байснараа би бахархаж олон 10 хүмүүсэд амьдрал бэлгэлснээр л би их бахархдаг. Манай улсын хувьд сүүлийн жилүүдэд цусаа бэлгэлсэн доноруудын тоо 2 дахин нэмэгджээ. За 2002 онд 10,848 байсан бол 2012 онд нийт цусаа бэлгэлсэн иргэд 20,854 хүрсэн. За мөн цус тусан бүтээгдэхүүний үйлдвэрлэл 2000 онд 4,825 байсан бол 2012 онд 9,378 литр болж өссөн үзүүлэлттэй байгаамаа. Одоо хамгийн гол нэрүүл байх хэвээр 17-45 60 насны хооронд тэгээд 45 кг-аас дээш жинтэй тэгээд эрүүл хүн цусаа өгч болно. За тэгээд хамгийн гол нь шаарлаагүй байх хэвээр. За ингээд цусаа өгөхийн тулд урд оройнууд унтаж амарсан байх хэвээр. Тэгээд хоол ундаа сайн идсэн байх хэвээр. Шингэн зүйл маш сайн уусан байх хэвээр. Сүү тараг цагаан идэ өөх тостой хоол шарсах хуурсыг мэдэж уухгүйгээр шингийн юм сайн уугаад байх уцаагаагаа усаа уугаад хөнгөн чанарын хүнсээ өглөө ундандаа хэрэглчээд ирээд цусаа бэлгэж болно гэсэн. За 45 кг-аас дээш жинтэй эрүүл хүнээс нэг удаа авах цусны хэмжээ бол 350-аас 400 мл байдаг. За тэгээд нэг удаагийн өгсөн цуснаас чинь 3 бүтээгдэхүүн гаргаж 3 хүнд амьдрал бэлгэлж 3 хүн аим авардаг л гэсэн. Анхныхаа удаа тий сэтгэл гоё байна. Тэгээд амьдрал бэлгэхийн тулд цусаа өгч байна. Тэгээд тэр хүмүүст эрүүл мэндийн сайн сайхныг хүсэж байна. Цус тусан
бүтээгдэхүүнийг сэлбэснээр хүний амь насыг аврах мэс ажилбаруудыг амжилттай хийж төрхийн хүндрэл, их хүүхдийн эрүүл мэнд, амь насыг аварч аюул төвчнөр шаналж буй хүмүүсийн амьдрах хугацааг уртасгадгаараа буянтай үйл юм а. Дараагийн мэдээ энэ жилийн тухайд аймгийн хэмжээнд 66 блок дээврийн засварын ажлыг хийгдэж байгаа. Тэгвэл ажлыг зохион байгуулагч комисс, гүйцэтгэгч буй компаниудын ажлын явц гүйцэтгэлтэй бичлэн танилцсан юм а. Төсвийн хөрөнгөөр засах дээврүүдийн асуудлуудыг цогц хэлбэрээр шийдвэрлэхээр ажиллаж байгаа юм. Энэ онд орон сууцны 42 блок дээврийн засварт 1 тэрбум гаруй төгрөг зарцуулахаар төсвөлсөн. Мөн Баян өндөр сумын төсвөөс орон сууцны 3 блок дээврийн засварыг санхүүжүүлэх юм. Түүнээс гадна аваарын зарлаас 18 блок дээвэр засварлахад шаардлагатай 300 гаруй сая төгрөгийг баталсан байна. Энэ онд дээвэр засварын ажлыг хийхдээ 10 жилийн баталгаатай шинэ технологи мөрдөнө гэж аймгийн хотын захирагчийн албаны дарга Түмэн Жаргал дурдлаа. За энэ жил аймгийн хэмжээнд нийт 66 блокийн дээврийн засварын ажил хийгдээд явж байна. За бид өхөө одоо эхнээсээ ажлаа гүйцэтгээд дуусан компаниудын дээврийн ажлыг хүлээж авах комисс ажиллаж байна. Комиссд одоо манай Баян өндөр сумын дэд өвч царай утсан мэрэгчлэлтэн, манай хяналт тавьж байгаа манай хотын захирагчийн албаны мэрэгчлэлтэн ийм хүмүүс ингээд явж байна. За энэ одоо аваарын зардлаар 18 дээвэр хийгдэж байгаа. За бусд нь бол орон нутгийн хөгжүүлэх сангаас хийгдэж байгаа. За аваарын зардлаар хийгдэж байгаа 18 дээврийн байдал өнөөдөр 80% явж байна. За эхний одоо 8 дээвэр дуусаад байна. Тэгээ өнөөдөр хүлээж авах комисс ингээд ажиллаж байна. За 66 дээврээс бол 20 гаруй дээврийн ажил эхэлсэн ингээд явж байна. За манайхын List Construction гэж байгаа. Энэ 4.16-гийн 1-р блокийн дээврийн засварын ажлыг 6 сарын 5-нд эхлээд 6 сарын 12-нд дууссан байна. Өнөөдөр ингээд комиссд үзүүлээд дээврийн ажил үндсэндээ 95%-тай одоо нэг жижиг сажиг засварууд үлдсэн. Тэгэл дуусч. Дээвэр бол энэ жил концлагтай гэж байгаа. Хуучин бол 30-40% хуулалтаар дээр нь цутгаад явдаг гэсэн. Энэ жил 100% хуулаад шууд бетон цутгалт дахиад нэмээд хийж байгаа. Тэгээ яг тэр талаараа 100% задлаад яхаар шууд айлын таад руу гадарлуулж байгаа болохоор ус бороо дээр нь цутгалж хийж ах чийг доошоо нэвтэрч айлууд руу жоох чийг урсан тийм хүндрэл байгаа. Тэрийг тэгээд тухайн урд нь зохицоод маа компани засж жанслаад явахаар тохирцсон юм. Мөн хотын хэмжээнд орон сууцны 112 байрны 360 гаруй блок дээвэр байдаг байна. Үүний 280 гаруйг засварласан бөгөөд 40 орчим блок дээврийг огт засаагүй гэсэн судалгааг мэргэжлийн байгууллагууд хийсэн байна. Орон нутгийн төр захиргааны зүгээс эдгээрийг шат араатаагаар засварлахаар төлөвлөд ажиллаж байгаа юм. Дээврийн засварын ажлыг урдны жилүүдээс энэ жилийн хувьд 100% хуучин дээврийн цаасыг хуулж шинээр тавьж байгаа ба ажлын гүйцэтгэлд хяналт тавин ажиллаж байгаа талаар энхүү ярьсан юм а. Цаасны хувьд гэх юм бол Оросын холбооны улсад үйлдвэрлэсэн Техноникол гэдэг компани Бихбол EKP, EPP гэдэг тийм цаасыг бүр зурагт зөвтө тусгаж өгч хийлгүүлж байгаа. Зурагт сэхэд аваа ажиллаа хийсэн. Тэгээд дээврийн хуулалтыг бол 100% хуулуулж хийсэн. Тэгээд угаасаа хуусан хар цаасууд маань үе болгонд ингээ ус нэртсэн тиймийн салбант маягийн ирсэн болцсон байсан. Тэгээд бүгднийг баталгаажуулаад бүгднийг төвлөрсөн хогийн цэг тавилж байгаа. Мөн дээврийн ажил дээр нэмж одоо энэ борооны усны хашлага бас баригдаж байгаа юм шиг үү те? Хийж байгаа юм. Перпетны төмөр. Перпетны хашлага хааныхаа төмрийг бас нөхөж хийж өгсөн. Тэгээд дутуу хэсгүүдийн нөхөд. Тэгээд тэрнтэйгээ цог энэ тарафнуудаа бас сэтгэж цэвэрлээд тарафнуудаа шаардлагатай тохиолдолд яаж байгаа солих зэрэг тийм арга хэмжээ авч байгаа. 25 орсны блокийн дээврийг аймгийн засварын аваарын зардлаас гаргаад хийж байна. Хийгээд онцлог дууслаа. Энэ эхний нэг үе шатнуулах дээр хотын загшийн албаны мэрэгчсэн отгоотой нийлээ бид хоёр бол нэг талын цаасыг одоо хуулуулад бүгдийг хуулуулад тэгээ ирж үзээд хаана зэмдэгчлэгийн налуун ямар нэгдийг нь үзээд цэгээ зэмдэгчлэгийг хэлгүүсийн дараагаар хажуутын шигжээсүүд нь ямар шиг болсон байна тэрийг нь үзээд дараа нь бороо зайлах усны хоолой маань өндөр байна уу нам байна уу тэрийг нь үзээд ингээд өрдөөсөө нэг талын блокийнхоо үзээд нөгөө талын зүүн талын баруун талын жигүүрийг бас мөн адилхан үзээд дараа нь одоо юуны досон дүрхлэг нь ямар шүү байна гэдэг тэрийг бас үзээд тэгээ үе шат болгондоо эхлээд зэмдэгчлэгээ зэмдэгшин болсон бол досон дүрхлийн дүрхлээд досон дүрхлийн зөх хэмжээнд болсон бол нэгдүгээр үе хар цаас дүрхсний дараагаар
болсон бол 200 үеийн харцаас болсон 200 үеийн харцаас чанартай сайн болсон бол барьпай төмөрнүүдийн хадталтыг хийх. Тэгээд үерийн усны тэр сугжуулалтын хоол нь бүрэн доошоо сууж өгөө гэдэг нь үсэд энэ уусаа хотын загшийн албанаас отгоо бид нар үзсэн. Ер нь энэ компани зөх хэмжээнд сайн хийлээ. Хавар бол одоо цас бараа орох дээр бол мэдгэтэн. Гэхдээ бол энийг бол хотын загшийн албанаас маш сайн үзлээ. Үнэндээ бол үе 5 одоо юу үе шат болгонд нь үзлээ. Тэгээ энэ дээвэр баталгаат хугацаа нь 3 жилийн хугацаатай. Энэ жилийн хугацаанд бол яг ямар ч гойчгүй байх гэж үзэж байна. Сүүлийн хэд хоногт хурд хумдас их орсонтой холбоотойгоор орон сууцны байрны дээврээс ус гоожиж байгаа талаар иргэдээс олон гомдол төр захиргааны байгууллагуудад ирсэн байна. Тааснаас ус гоожсноор шохоо хааны цаас хуурч унах, баркатын шалах хөөх, захилгаан хэрэгсэл, шийт уух, үүнээс шалтгаалж захилгаан эрчим хүчгүй болох гээд олон асуудал тулгамдж байгаа юм. Үүний цаана иргэдийн эдийн засгийн хувьд хохирол амсаж 5 тухай алдагдж байгаа юм. Ийхүү орон сууцны дээврийн засварын ажилд хотын захирагчийн албанаас хяналт тавин ажилласан юм. Төрийн албан хаагчдын ёс зүй, харилцаа хандлага өнөөгийн нийгмийн тулгамдсан асуудлуудын нэг болоод байгаа. Төрийн албаныхаа мөрдөх ёстой ёс зүй, дүрм журам гэж байдаг ч сахиж мөрдөж хэвшүүлэх нь учир дутагдaltaй байгаамаа. Тэгвэл ажил амьдралдаа амжилт дэвшилтэнд хүрсэн хүмүүсээс судалгаа хийхэд 70-80% нь хүнтэй хүнлэг ёсоор харилцаж чаддаг, харилцааны чадварыг өөртөө төлөвшүүлж чадсан байдгийг судлаачид тогтоосон байна. Төрийн албан хаагчийн ажил нь төр түмэнтэйгээ харилцдаг харилцааны өндөр чадвартай хүмүүс ах шаардлагатай байдаг. Төрийн албаны тухай хуулиар мэргэжлийн хувьд шалгалт аваад тэнцвүүлээд явцдагч хүн байх хүнтэй хүнлэг ёсоор харилцах ёс зүй тал дээр албан ёсны стандартчлагдсан зүйл байдаггүй нь учир дутагдaltaй. За төрийн албач бай ямарваа нэгэн ажилд амжилт гаргахад 70-80% нь тухайн хүний хүн байх, хүнтэй харилцах ур чадвар эзэлж байгаамаа. За өндөр хөгжилтэй улс оронд удаан хугацаагаар ажиллаж амьдраад ирсэн хүмүүсээс судалгаа хийхэд 80 орчим хувь нь манай улсын төрийн албан хаагчдын ёс зүй маш муу, ард иргэдтэйгээ харилцах мэдлэг муу гэж дүгнсэн байдаг байна. За энэ үзүүлэлтийг дахин гадны улс оронтой шууд харьцуулахад харамсалтай тоо баримт гарах нь дамжиггүй юм. За эндээс төрийн албан хаагчдад төрийн ёс зүй, ард иргэдтэй харилцах харилцаа, түүний талаарх мэдлэг болох мэдээлэл чухал байна гэж төрийн албаны ёс зүйн хороо харилцаа хандлагын докторууд үзэж байна. Төрийн албаны хуулиараа ер нь хүмүүс мэргэжлийн хувьд бол яг шалгалт аваад тэнцвүүлээд авчдаг. Харин яг хүн байх, хүнтэй хүнлэг ёсоор харилцах гэдэг тал дээр бол яг шалгалт авч албан ёсоор ёс зүй гэдэг бол тийм стандартчлагдсан зүйл биш байдаг учраас энэ тал дээр болж учир дутагдaltaй байдаг. За тэгээ монголчууд ярьдаг штэ сурсан зүйлийг сураар байж болохгүй гэдтэй. Хүний хандлага бол бүр 3 наснаасаа эхлээд ингээд төлөвшсөн байдаг. Нэгэнт төлөвшсөн хойноо орж ирж байгаа учраас яг ганц 2 удаагийн лекцээр бол одоо энэ үр дүн гарна гэхэд бол хэцүү боловч одоо наацхийн үр дүн гардаг л да. Одоо харилцааны тактикуудыг мэдрэх, ядчил үг одоо бодол санаагаас зэгцлэх тийм ээ. Тэгээ бас хууль дүрмээ судлах ч юм уу ингээд ядаж нэг хандлагад нь бол өөрчлөлтүүд гараад эхэлчихдэг. Тэгээ эхлэхээр угаасаа өөрсдөө яаж мэдрэгддэггүй гэхээр нөгөө хамт олон бүрдэх тий хамт олонны зөв төлөвшүүлэх одоо багаар ажиллах гэх мэтчлэн лекцийг хүсэл байна, дараагийн лекцээ хүсэл байна гэдэг нь ядаж энэ хэрэгтэй юм байна шүү гэдэг зүйлийг л мэдэрчиж чинь гэсэн үг л дээ. За төрийн албан хаагч нарын ёс зүй харилцаатай холбоотой гомдлууд ер нь бол ирдэг. Тэгэхдээ бол харьцангуй бол бага дийлэнх гомдол нь бол ер нь амаар ирдэг. Амаар ирсэн гомдлыг нь бол одоо тухайн үед нь одоо холбогдож байгаа одоо албан тушаалтныг тий тухайн иргэнтэй намт байлгаж хагаад ёс зүйн орны гишүүдийг дуудаж төрөвчлсөн хурлын их байдлаар одоо ингэ шийдвэрлэдэг. За бичгээр ирсэн гомдлыг бол зайлшгүй одоо тухайн нөхцөл байдлыг нь очиж үзэж харах тийм үйл ажиллагаа явагдсны дараа ёс зүйн дүрм гэж байдаг. Мөн төрийн албан хаагчийн ёс зүйн зөрчлийг одоо хянан шийдвэрлэх журам гэж бас төрийн албаны зөвлөлөөс баталсан юм дүрм журмууд байдаг. Энэ дүрм журмуудын дагуу бүх одоо ёс зүйн орны үйл ажиллагаа явагддаг. За ер нь 17 он гарснаар 4 санал гомдол ирээд байгаа. Гомдол ирж байгаа. Ирснийг нь одоо хоёрыг нь одоо бүрэн гүйцэд шалгаад шийдвэрлсэн байгаа. Хоёр гомдлыг нь одоо шийдвэрлэх шатандаа явагдаж байгаа. Төрийн албан хаагчдын ёс зүй харилцаа хандлагатай гомдлууд нэлээдгүй ирдэг. За ялангуяа эрүүл мэндийн байгууллага, эмч мэргэжилтэн, төрийн үйлчилгээний байгууллагуудын анхан дунд шат, төрийн удирдах албан тушаалтан, албан хаагчдын харилцаа хандлага хүнд сурталтай холбоотойгоор санал гомдлууд ирдэг байна.
За санал гомдлуудын дийлэнх хувь нь амаар ирдэг бөгөөд ирсэн гомдлыг тухайн холбогдох хүмүүстэй байлцуулж хурлаар шийдвэрлэдэг байна. За харин албан бичгээр ирүүлсэн санал гомдлыг зайлшгүй тухайн нөхцөл байдалтай танилцсны үндсэн дээр төрийн албаны зөвлөлөөс баталсан журмын дагуу ёс зүйн дүрм төрийн албан хаагчийн ёс зүйн зөрчлийг хэн шийдвэрлэх дүрмийн дагуу шийдвэрлэдэг. За үүний нэг жишээ нь бүсийн онцлогын эмчилгээний төвийн эмч ажилтан ажиллагчдын харилцаа хандлагын талаар иргэдээс ирсэн гомдлын дагуу хянаж үзээд хөтөлбөрийн хуулийн дагуу 2 эмчид цалин бууруулах, 2 совилогчид сануулах арга хэмжээг авсан байгаамаа. Манай аймгийн 4 чиглэл нийтийн тээврийн үйлчлэгээ нэвтрээд байгаа ч иргэдэд үйлчлэх хүртээмж, ажилчдын харилцаа, тээвэрлэл зэрэг нь байнга асуудал дагуулдаг байгаа. Харин энэ асуудлуудыг шийдвэрлэхэд Орхон аймгийн нийтийн тээврийн үйлчилгээнд ухаалаг систем нэвтрүүлэх шаардлагатай ба 2.8 тэрбум төгрөгийн төсөв хэрэгтэй байдаг байна. Нийтийн тээврийн үйлчлэгээ үзүүлж байгаа 4 аж ахуй нэгж байгууллагууд өндөр насны хөгжлийн бэрхшээлтэй иргэнд үн төлбөргүй үйлчилснээр аймаг орон нутгаас сардаа 9-өөс 20 сая төгрөгийг нөхөн олгодог байна. За энэ нь эдгээр компаниудад хаанаж хүрдгүү гэсэн хариултыг өгч байгаамаа. За тэгвэл нийтийн зорчигч тээврийн үйлчилгээ нь нийгмийн захиалгат үйлчилгээ тул зорчигчдын их ашгийг дээдэлсэн үйлчилгээний аюулгүй байдал хэвийн тасралтгүй ажиллагааг хангахад талгуудын гүйцэтгэх эрх үүргийн харилцааг зохицуулах бөгөөд за тээврийн үйлчилгээний соёлж байдал чанар хүртээмж сахилга хариуцлагыг сайжруулах стандартын шаардлагыг хангуулах зорилгоор Орхон аймгийн хэмжээнд нийтийн тээврийн үйлчилгээ үзүүлдэг байгууллага орон нутгийн удирдлага авто тээврийн үндэсний төвөдд шинжилсэн ургасан байгууллаа. Тэгэхээр зөв нэг л зүйлийг зарж байгаа. Эцсийн дүндээ нийтийн тээврийн үйлчилгээ, хот хоорондын үйлчилгээ нь засмал зам тээвэр үйлчилгээнүүд, ачаа тээвэр гэн бүгдээрээ одоо бас урагшаага алхах хэрэгтэй. Орхон аймгийн хэмжээнд бид нар өөрсдөө Эрдэнэт бол хот гэж ярьдаг. Тэгэхээр Эрдэнэт маань ч гэсэн хотын соёл руу одоо бас хотын соёлдоо түргэн даадах хэрэгтэй, энэ лугаас оролцох хэрэгтэй байгаа. Одоо компани ялангуяа нэргэдтэй харьцаж байгаа нийтийн тээврийн компаниуд бол маш чухал үүрэг гүйцэтгэж байгаа шүү дээ. Бид нар маань ч гэсэн одоо стандарт шаардлага руугаа нэлээд бас төгөх шаардлагатай юм байгаад байгаа. Тэгэхээр зөв энэ л одоо ойртуулах байгаа нэг хэлбэрээ гэж ингэж ойлгох хэрэгтэй. Ер нь бол гэрээнд тодорхой өөрчлөлт орсон. Дахиад орно. Эхний ээлжинд бол бид нар одоо нөгөө хариуцлагын асуудлууд нэлээд тодорхой орж байгаа. Жишээлх юм бол ахмад даасны хүүхдүүдийг тээвэрлсэн төлөө төрөөс авж байгаа тэтгэмж өөрөө энэ гэрээнд тодорхой туссан зүйл байдаггүй тийм ээ. Заавал 100% авч явах хэрэгтэй юм. Эсвэл одоо бид нар дүгнэхнийг үзүүлэлт гаргаж ирээд өгнж явах хэрэгтэй юу тийм. Ингээд хувилж явах хэрэгтэй. Энэ зүйлүүд ингээд хаана тодорхой болох хэрэгтэй. Нийтийн тээврийн үйлчлэх компаниуд, иргэд маань ч гэсэн нийтийн тээврийн компаниуд маань ямар хариуцлага хүлээсэн юм бэ гэдэг асуудлуудаа тодорхой мэдээ тэр дагуу шаардлага оруулах хэрэгтэй. Тийм, ерөнхийдөө Орхон аймгийн хэмжээнд үндсэн 6 чиглэл төлөвлөгдсөн байдаг. Яг одоо манай сургалтын бүсийн хэмжээгээр бол биддэг зогтоож байгаа. Тэгэхээр одоо 4 чиглэлд нь автобус явж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг үйлчлэгийг бид сайжруулна. Цаашдаа бид нар нөгөө тусдаа 2 чиглэлд автобусны үйлчлэгийг нэвтрүүлж оруулна. Энийг бол тодорхой үе шаттаар бид оруулна. Тэр ахмад насны хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд олгогддог нөхөн олгорыг бид нар зүгээр одоо өнөөдөр ингээд аль шуунуудад олгоод байх уу? Эсвэл одоо ухаалаг тээврийн системийг нэвтрүүлж тийм ээ захимжуулах иргэд бюрод картаар үйлчилдэг энэ систем шилжих энэ бүх юмнуудыг бид нар тооцоолж ажиллаж байгаа. Тэгэхээр бид зам тээврийн хөрөөлөл гэсэн төрийн бус байгууллагатайгаа одоо хамтраад одоо зөвлөх үйлчлэгийг авсан байгаа. Ингээд өөрөө Орхон аймагт одоо нийтийн тээврийг хөгжүүлэх дэд хөтөлбөр гэдэг бодлогын бичвэрт бол удахгүй боловсруулалт дууснаа. Тэгээд энэ бодлогын бичвэрт маань аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар засаг даргын зөвлөлөөр бол хэлэлцүүлэгдэж одоо батлагдана. За ингэсний дараа одоо бидний одоо мэдэх одоо нийтийн тээврийн үйлчилгээний одоо маршрут тийм ээ. За мөн автобусны зогсоол буудал гэдэг юм уу те. За энэ үйлчилгээний талаах хэрэг нэлээд хэдэн одоо шинжилэл гэдэг юм уу да. Тусалж боловсруулах байх гэж одоо бодож байгаа. Дээрх гэрээнд төр, захиалагч тал, гүйцэтгэгч аж ахуй нэгжүүд ямар үүрэг хариуцлагатай оролцохыг тусгаалan зааж өгснөөрөө ихээхэн ач холбогдолтой юм а. За мөн өөрч зогсохгүй зарим нэг эрх үүргийг тусгасан байна. За үүнд тээвэрлэгч тал тээвэр ашиглалт болон ёс зүйн зөрчил гаргасан тохиолдолд тухайн тээврийн хэрэгсэл тээвэрлэгч жолооч аж ахуй нэгжийг тээвэрлэлтийг гүйцэтгүүлэхээс
татгалзах гэрэгт цуслах гэсэн заалтыг суулгаж өгсөн байнамаа. За мөн авто тээврийн үндэсний төвөөс автобус хөтөлбөр хэрэгжиж эхлэхдээ дэд бүтцийг орхитуулсан нь өнөөдөр нийтийн тээврийн үйлчилгээнд тулгамдсан асуудал болж байгааг мөн хэлж байна. За аймгийн хэмжээнд нийтдээ 174 ширхэг нийтийн тээврийн үйлчилгээний буудал шаардлагатайгаас одоогийн байдлаар 46 буудал баригдаад байгаа юм а. За орон нутгийн төсвөөс жилд 10-аас 12 автобусны буудлыг барьж явахаар төлөвлөсөн ч 2017 оны хувьд 100 сая төгрөгийг баталж өгснөөр 8 буудлыг шинээр барьж байна. За ялангуяа оюутны урсгалын ихтэй Эрдэнэбаг мөн их залуу чиглэлд энэ ажил хийгдэж байгаа талаар мэдээлэл хийлээ. Үргэлжлүүлэн 7 хоног бүрийн 5 гарагт хүртэгэ тодруулах ярилцлага хүл авчихсан уу? Орой мэнд үзэгчдээ оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулга ярилцлагаар үргэлжилж байна. За энэ удаагийн тодруулга ярилцлагын зочноор Баян Өндөрсөмийн мал эмнэлгийн үржлийн тасгийн мэрэгчлэн дэмжигч оролцож байна. Ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Орой мэнд хүргэе та бүхэнд. За тэгэхээр Баян Өндөрсөмд одоо манай Орхон аймгийн хэмжээнд одоо хичнээн одоо энэ төв суурин газар малтай айл өрхүүдэд юм бэ? Энэ мэдээллийг өгөхгүй юу? За ерөнхийдөө манай Баян Өндөрсөм 52,000 малтай. За үүнээс ихэнх нь хөдөө байдаг. Тэгэхдээ сумынхаа төв өөрөөр хэлбэл гэр хорооллын багуудаа нэг 200 гаруй өрх малтай байна. Энэ нэгээс 2 үнэ байх жишээтэй, зөөн буурай тооны бог мал байх жишээтэй ийм тооны хувьд бол өрхийн тооны хувьд бол бас харьцангуй 50% төр ингээд төвдөө малтай байдаг юм аа. Тэгэхээр энэ хүү одоо төв суурин газар гэр хороололд одоо малж байгаа айл өрхүүд нь бэлчээр нь яаж шийдэгддэг юм бэ? Энэ талаар мэдээ. За энэ бол бас өстой тулгамдж байгаа асуудлуудын нэг. Төв суурин газар байгаа малчдын хувьд ч хөдөө малаа малж байгаа малчдын хувьд ч ерөөсөө бэлчээрийн асуудал бол асар хүнд байдаг. Энийг Булган Орхон аймгийн хооронд байгуулсан гэрээгээр зохицуулагдаж бэлчээрийн асуудал, хадлагын талбай асуудлыг жил бүр тодтол хийгээд ингээд зэрэгэлдээ 2 аймгийн 6 сумын нутагтаа бид хилцээр хийгээд ийм байдлаар шийдэж явж байна. За ерөнхийдөө энэ төвдөр байгаа манай малчид маань одоо ингээд ногоон байгууламжаа одоо жинхэнэ сайхан ид ургадаг ийм сайхан үедээ орж ирж байна. Энэ жилийн хувьд одоо бас хуур ашил ихтэй, гандуу байдалтай байна. Тэгээд сая аймгийн засаг даргын шуурхай зөвлөгөөнөөс үүргөө өгсөн байгаа. За ногоон байгууламжаа мал оруулахгүй байх талаар. Энэ бол ер нь жил болгон яригддаг нэлийн хурц асуудал, нэлийн хурц сэдв байгаа. Ингээ бид энэ талаар бас ажил зохион байгуулад бүх малтай бүх багуудаа бүх малчиндаа мэдгдэл хөргүүлээд байна. За ногоон байгууламжид лугаа малаа бэлчээхгүй, бэлчээрээ алстуу малаа бэлчээж байгаараа гэсэн мэдгдэл хөргүүлээд гарын өсөх зургуулад ийм арга хэмжээ хэмжээ. За нөгөө талаар нэг арга хэмжээ авч байгаа нь баг болгонд өдөр бүхэн хэсгийн ахлагч нар маань жиржүүлээд тухайн багтаа мал орж ирж байна уу? Хэрвээ мал орж ирж байвал тэрийг гадагш нь хөөх, дээр нь хоттогчуулах байгууллагатайгаа хамтраад хоттогчуулах байгууллага маань мал хөөдөг орон тооны нэг хүн байдаг. За энэ хүнтэйгээ хамтраад хоттогчуулах байгууллагынхаа удирдлагатай хамтраад ингээд бид өдөр болгон баг дээрээ эргүүлэх ажлыг зохион байгуулж байна. Цаашдаа бид малчин мал өгөх хэрэгтээ анхааруулахад малаа хотын ногоон байгууламж бид одоо энэ ногоон байгууламжийн чинь өч төчнөө хөрөнгөөр яаж хийдэг вүлээ? Ямар олон хүний хөдөлмөр гарч байгаа вүлээ? Энэ бүхнийг анхаарад хотын зүг рүү мал бэлчээх байдлаа бүрэмсэн хоригдолж энэ дээр анхаарч ажилламаар байна. За орж ирж байгаа дээр нь бид бас хотын гадуур одоо манай аймгийн гадуур манай аймаг чинь их жижиг нутагтай шүү дээ. Ер нь бараг тал нь бусдын аймгийн нутаг гэр хорооллын тухайлбал Эрдэнэбагийн нутагч одоо бусдын аймгийн нутагт байх жишээтэй ийм байдаг учраас эргэн тойрон байгаа бусд аймаг сумаас ирсэн малчтай бас уулзаж хотын ногоон байгуулалт тэг тусмаа одоо ногоон бүс гэж бид ярьдаг шүү дээ. Энэ лүү мал оруулахгүй байх талаар зөвлөмж өгөн ажиллаж байна. Хэрвээ энэ хотын ногоон байгууламжинд одоо малаа удаа дараа оруулж байгаа иргэдэд ямар арга хэмжээ авах юм? Ер нь бол энэ жилийн тухайд бол шар хойс тарах ажил бол маш эрчимтэй явагдаж байгаа. Энэ яг
бэхжээгүй үед бол мал сүрэг орж ирснээр бас сүдэх юм аюултай гэж мэдэгдэжсэн л та. Энэ тал дээр малчтай тооцох хариуцлагын арга хэмжээ бас тооцож байгаа юу? Ямар байдлаар хийж байна? За энэ малчтай тооцох гол арга хэмжээ бол хотын ногоон бүст орж ирсэн малыг хашгирах хэмжээ авч байгаа. Тэгвэл бид яг өнөөдрийн байдлаар бол хашаагүй байна. Яагаад тэгэхээр энэ малчид маань бас сайн анхаараагүй бас анзаараагүй байж магадгүй. Ийм учраас би өнөөдөр зориуд малчидаа битээ оруулаараа. Бид хашин шүү. Хасныхаа дараа бол тэр зөвлөгжүүлэлт ногоон байгууламжийн бас тодорхой торгох тийм шийдвэр байдаг юм байна лээ. Тэр дагуудаа торгох арга хэмжээ авагдаж явна шүү гэдгийг бас анхааруулж байна. Эрхэм үзэгчдээ оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулга ярилцлага хүргэлээ. За энэ удаагийн тодруулга ярилцлагын зочноор Баянүндэр сумын мал үржлийн засгийн мэргэжилтэн Дэмчиг Жууга оролцлоо. Танд бас сайхан мэдээлэл өгсөн явдал баярлалаа. За баярлалаа. Оюун гоо сайхны салон өсчин болон гоо сайхан маникюр, зам гоо сайхны бүх төрлийн бүтээгдэхүүн, тураах бүтээгдэхүүний үйлчилгээг үзүүлдэг байгаамаа. Өсвчдийн тухайд бол мэргэжлийн чадварлаг хамт олон бүрдсэн. За энгийн болон гоёлын тарилтаас ихсүүлээд шулуун бурчгар хэмээх баталгаа гарган хийж байна. За мөн бүх төрлийн өнгө багах, өсний сор тавих үйлчилгээг үзүүлнэ. Өс уналтыг зогсоох эмчилгээ болон за мөн урт ус заалгах, зарах үйлчилгээг мөн үзүүлж байгаа юм. Дээрх бүгд одоо өсвчдийн үйлчилгээ маань мэргэжлийн гоо сайхны чанартай бүтээгдэхүүнийг ашиглаж та бүхэнд хүргэлээ. За оюун салооны гоо сайхны бүтээгдэхүүн үйлчилгээг та бүхэндээ өргөжлүүлэн танилцуулъя. Гоо сайхны тухайд гэх юм бол хүчил төрөгчтэй аппарат болон хүчил төрөгчтэй лазер аппарат үйлчилгээг үзүүлж байгаа. За хүчил төрөгчтэй аппарат нь булчин чангалах үйлчилгээ бол эндүүдх массаж, арьсны эдисийг одоо сэргээх зэрэг массажийг хийж байгаа л за мөн одоо батга эдээ дөрвслийг аппаратаар арьсны гүнээс оруулж цэвэрлэх үйлчилгээг үзүүлж байгаа юм. За хүчил төрөгчтэй лазер аппарат нь бол одоо батга болон үрчлээ, сэвх арилгах, за мөн хацрын улаан арилгах, за хөмсгөний шивээс болон бүх төрлийн биеийн шивэсийг арилгах үйлчилгээг үзүүлж байгаа. За гоо сайхны үйлчилгээний тухайд гэх юм бол мөн биеийн илүүдлүүс авах бикини хийх үйлчилгээ, булган, торгон сормоос суулгах, за чих цоолох болон хөмсг, шивэх, засах зэрэг үйлчилгээг үзүүлж байгаа юм а. Оюун салооны тухайд бол олон жилийн турш Эрдэнэтоттой үйл ажиллагаа явуулж байгаа. Сүүлийн үед бол тураах бүтээгдэхүүн бас борлуулж хэрэглэгчдийн бас сэтгэлийг дааж өгсөн. Тэгэхээр тураах бүтээгдэхүүний тухайд гэх юм бол барьцаал үсээ хүний биед сүрэг нөлөөгүй. За хүний биеэс бол хоримтлогдсон өөхийг шатаах, хүс гадагшлуулах, богино хугацаанд үрдэн үзүүлэх бас барьцаал үсийн тураах бүтээгдэхүүнийг борлуулж байгаа. Тэгэхээр сүүлийн одоо үед бас Малайз улсын шинэ бүтээгдэхүүнийг оруулж ирсэн байна. Энэхүү бүтээгдэхүүнийг та бүхэндээ танилцуулъя. За энэ бүтээгдэхүүн маань бол Малайз улсын эко бүтээгдэхүүн, Инсум гэдэг нэртэй энэхүү бүтээгдэхүүн байна. За тус бүтээгдэхүүн маань яадаг вэ гэхээр одоо нийт бол 88 төрлийн ногоо болон жимсний найрлагатай хүний биед хор нөлөөгүй Малайз улсын эко бүтээгдэхүүн байгаа юм а. За тус одоо бүтээгдэхүүн маань хүний биед хор нөлөөгүй илгийг өөхөлөхөөс сэргийлнэ, илэгний үйл ажиллагааг сайжруулна, согтууруулах хундаанаас илгийг хамгаална. За мөн 7-аас 10 кг турна. За ганцхан жин хасах гэхгүйгээр жин нэмэхэд хүртэл энэхүү бүтээгдэхүүнийг хэрэглэх боломжтой юм байна. За мөн даралт тогтворжуулна, ходоод эзний үйл ажиллагааг сайжруулна, толгойн өвдөлт арилгах нь батга, сэвэх, нөсрөл толгов зэргийг арилгах гэд маш олон давуу талыг үзүүлэх энэхүү одоо шинэ эко эрүүлжүүлэн тураах бүтээгдэхүүнийг оюун салоноос та бүхэндээ танилцуулж байна. Маникюрын үйлчилгээний тухайд гэх юм бол шилэн болон гел хүмүүс хийж байгаа. Америкийн гелэн будгаар энгийн болон загварын бүх төрлийн бодол засалтуудыг хийж үйлчилж байна. Хорин цагийн мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгчтэй баярлалаа. Маргааш шинэ соргог мэдээллээр эргэн ууслаа. Түр баяртай үзэгчтэй.